Фүү за энэ гадаа ч өстө нохоо гаслам халам гэдэг чи юм шүү. Хүй, энэ мань хайц юм. Хм? Нөл дам уу? Хүй, баска их чи юу хийж байгаа юм бэ? Харин их чинь амар халууцаад энэ халамтайг хавлаа. Ямар сайн давсан гэвч. Бусыл та ачлаа хийл та. Хүм ажил мачлаа. Сог өгчээс асуу. Би л уустаас гарахгүй шүү. Зүү зүү зүү. Тэгэд энэ сог өгч ингэ тайцсан. Хаа нэг. Уу энэ хөлдөгч нэ амгонгоцсон шүү дээ. Хүү ий сог өгч. Юу хийж байгаа юм бэ? Ятгаад юм шүү. Бичлэгээ хийл та. Бусалтаа. За яах вэ? Минт мэлтэж байвал наад мэт учир нь алт нь шүү дээ. Цаашаа битээ агаар билээ. Зүү зүү. Хүү ий энэ обст чинь тэгэд энэ надтай хамт бичлэг хийх хүн байна уу? Контент хийх хүн байгаа мó? Би байна штэ. Уу та чи энэ хар халуунд халууцхгүй юм уу? Яасан цоглог юм бэ? Халуун халуун гээд миний халуухныг яаж гүсгэв те? Халууцхгүй байна. Контент ээх үү?